2019 он Монгол улсын барилгын салбарын хувьд өнгөрөх онуудтай харьцуулахад хамгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт хийгдсэн, хамгийн олон барилга байгууламжийг ашиглалтанд оруулсан. Үүнийг дагаад барилгачид, аж ахуй нэгж байгууллагууд ажилтай, орлоготой, ажлын үр дүн, үүрэг хариуцлага өндөртэй жил байлаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалт болон гадаадын зээл тусламжаар 21 аймаг, нийслэл хотын хэмжээнд хэрэгжсэн 496 төсөл арга хэмжээнд барилгын хөгжлийн төвөөс захиалагчийн техникийн хяналтыг хэрэгжүүлсэн байна. Үүнээс барилга хот байгуулалтын яамны захиалгаар 134, боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамны захиалгаар 268, эрүүл мэндийн яамны захиалгаар 76, бусад яамны захиалгаар 18 барилга байгууламжид хяналт тавьж, үүнээс 200 гаруй барилга байгууламжийг байнгын ашиглалтанд оруулаад байна. Монгол улсын барилга бүтээн байгуулалт, барилгын салбарын дэвшилтэд техник, технологийн талаарх мэдээллийг бэлтгэн хүргэдэг барилгын мэдээлэл нэвтрүүлгийн маань ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалт болон гадаадын зээл тусламжаар нийслэл Улаанбаатар хот 21 аймгийн хэмжээнд хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр барилга байгууламжид захиалагч талыг төлөөлж барилгын хөгжлийн төвөөс захиалагчийн техник хяналтыг хэрэгжүүлэн ажилладаг билээ. Бид нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол улсын эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр хөрөнгө оруулалтын талаар болон эрүүл мэндийн салбарын онцлог томоохон бүтээн байгуулалтын нэг болох нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн төвийн барилга байгууламжийн ажилтай танилцж, ажлын явц нөхцөл байдал, ашигласан дэвшилтэт техник, технологийн талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэхээр бэлтгэлээ. За, эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт улам бүр нэмэгдэж байгаа. 2016-аас 2020 онд нийтдээ 415.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт эрүүл мэндийн салбарт хийгдээд байна. За, 16-аас 19 онуудад нийтдээ 55 эмнэлэг ашиглалтанд орсон бол 2020 онд 44 эмнэлэг ашиглалтанд орох гэж байна. За, энэ бол эрүүл мэндийн салбарт төр засгаас хөрөнгө оруулалтыг бол шатраатай нэмэгдүүлж хийж байгаагийн үр дүн гэж үзэж байгаа. Тухайлбал 2020 оныхоо хөрөнгө оруулалтыг аваад үзэхэд бол өмнөх жилдээ харьцуулахад нэг дахин их буюу 133 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бол манай эрүүл мэндийн салбарт хийгдлээ. За, үүний үр дүнд 2010 оноос хойш гацсан байсан 10 гаруй эрүүл мэндийн салбарын гол бүтээн байгуулалтууд бол бүгд хөдөлсөн. Өнөөдөр бол зогсон царцсан нэгч барилга эрүүл мэндийн салбарт байхгүй. 2019 он бол эрүүл мэндийн салбарт бүтээн байгуулалт өрнөсөн жил байлаа. За, манай барилгын хөгжлийн төвийн техник хяналт хийж байгаа нийтдээ 76 төсөл арга хэмжээнээс 2019 онд багтаж бол одоо 31 объект нь ашиглалтанд орсон байна. Энэ нь бол одоо 21 аймагт сумдад хэрэгжиж байгаа эрүүл мэндийн төвийн барилга. За, он удаан жил бас үргэлжилж байгаа. Дунд нь одоо энэ царцаагдсан барилгууд маань бас одоо ажил нь явж 2019 онд ашиглалтанд орж байна. 20 онд бол бас ашиглалтанд орох томоохон бүтээн байгуулалт эрүүл мэндийн салбарт байна. Тодруулж хэлбэл одоо улсын төсвөөр хэрэгжиж байгаа 300 ортой төрх эмнэлгийн барилга бол одоо 2020 онд амжиж ашиглалтанд орохоор байна. Замын өвдөд хэрэгжиж байгаа 2011 оноос хойш хэрэгжиж байгаа 150 ортой эмнэлгийн барилга ашиглалтанд орохоор байна. Төлөнгийн төвийн барилга бол одоо бас ажил нэлээд сайн явж байгаа. 2020 онд бол одоо нийтдээ 20 гаруй төсөл арга хэмжээ хэрэгжихээр улсын төсвийн тухай хууль дээр тавигдсан байгаа. За, эрүүл мэндийн салбарын барилга байгуулагч маань бас онцлогтой. Монгол улсад мөрдөгдөж байгаа эмнэлгийн барилгын норм стандартад нийцүүлж сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглож байгаа энэтэй бол одоо уялдуулж барилга байгууламжийн норм стандартыг хангуулахаар ажиллаж байна. Эрүүл мэндийн яамны захиалгаар 2019 онд эмнэлгийн барилга 25, эрүүл мэндийн төв 29, эмчийн хөгжлийн төв 1, эмнэлгийн барилгын засварын ажил 21, нийт 76 төсөл арга хэмжээ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжсэн байна. Эдгээрээс 31 төсөл арга хэмжээг бүрэн дуусгаж, барилга байгууламжийг байнгын ашиглалтанд оруулсан бөгөөд бусад төсөл арга хэмжээ он дамжин хэвийн үргэлжилж байна. Энэ эмнэлэг бол 2010 онд эхэлсэн байдаг. 10 жил гацсан үндсэндээ. Ингээ 2017 оны сүүлчээр бол бид 300 ортой төрх эмнэлгээ хөдөлгөж эхэлсэн. Одоо 95% хүрсэн. Энэ 300 ортой эмнэлэг ашиглалтанд орсноор за 240 хүүхдийн ортой, за мөн одоо 100 гаруй төрх ортой ийм одоо эмнэлэг болох
бүрэн боломжтой байгаа. За мэдээч хэрэг зохицуултыг бол хийн. Одоо төрх орн олон байх уу, хүүхдийнх нь олон байх уу гэдгийг бид бас ярилцаж байгаад хамгийн чухал хэрэгцээтэй гэсэн энэ тал руу нь бол бүтэц зохион байгуулалтыг хийхэд төлөвлөж байгаа юм. За энэ атсан барилгыг бол 2017 оны сүүлчээр концепт оруулж тодорхой хэмжээнд бол санхүүжилтийн асуудал хүндрэлтэй байсныг саяхан Монгол Улсын засгийн газар хуралдаанаараа оруулаад ингээд бүх санхүүжилтийг хийж туссан. Энэ барилга маань 95%-ийн гүйцэтгэлтэй явж байна. Тун удахгүй ашиглалтанд орно гэсэн ийм итгэлтэйгээр хүлээж байгаа. Ялангуяа бас муугаар төсөөлж ботход шинэ коронавирусын халдвар тархлаа гэж үзэхэд бол бид бас 300 ортой энэ нэмлэгээ эхний ээлжинд бас ашиглая гэдэг ийм одоо төлөвлөлттэй байгаа. Түгээр зогсохгүй ганцхан барилгыг нь хүлээж авах биш. Энэ нэмлэгт тавих тоног төхөөрөмжийн асуудлыг бол засгийн газар сангийн яам, эрүүл мэндийн яамтайгаа хамтран одоо санхүүгийн төсөл хөтөлбөрийн хүрээнд ийм шийдвэрлэх одоо боломжийг бүрдүүлж байгаа. Энэ сайхан мэдээллийг та бүхэнтэйгээ хуваалцахад таатай байна. 2020 онд эрүүл мэндийн салбарт шинээр хэрэгжих 18 төсөл арга хэмжээний хөрөнгө оруулалт улсын төсөв тусгагдсанаас 3 дугаар сарын байдлаар 10 төсөл арга хэмжээ тендер зарлагдаж барилга угсралт, шугам сүлжээ, засварын ажил эхлэх бэлтгэл ажлуудаа хангаад байна. Эрүүл мэндийн салбарт хийгдэж буй барилга бүтээн байгуулалтын ажлуудын томоохон онцлог ажил бол нийслэлийн 300 орчтой төрх эмнэлэг буюу нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн төвийн барилгын ажил юм а. Энэхүү барилга 2013 оноос эхлэн зогсонг байдалд хүрээд байсан бол 2018 оны 4-р сараас эхлэн Томо Булдинг компани үргэлжлүүлэн барилгын ажлыг гүйцэтгэж өнөөдөр 96%-тай явагдаж байна. Энэхүү барилгын ажлыг 2020 оны 2-р улиралдаа багтаан дуусгаж ашиглалтанд оруулахаар төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай барилга байгууламжийн нэг нь төрх эмнэлэг хүүхдийн эмнэлгийн барилга юм. Монгол Улсын хүн амын тоог нэмэгдүүлэх төрийн бодлоготой уялдан төрөлтийн тоо өсөж, төрх эмнэлгүүдийн ачаалал ихсний зэрэгцээ сүүлийн жилүүдэд нийслэл хотод суурьшлийн бүс тэлж, улсын хэмжээнд төрх эмнэлгүүдийг өргөтгөх, шинээр барьж ашиглалтанд оруулах хэрэгцээ шаардлага улам нэмэгдсээр байна. Тухайлбал 2019 онд улсын хэмжээнд 77600 гаруй их амардсан нь өмнөх оноос 7%-аар нэмэгдсэн байна. Эрүүл мэндийн салбарын томоохон бүтээн байгуулалтын нэг нь хан уул дүүрэгт баригдаж байгаа 300 ор бүхий шинэ төрх эмнэлэг юм. 2017 онд барилгыг маань хүлээж авахад зураг төслийн болон дэд бүтцтэй холбоотой шийдэх маш олон шийдлүүд 13-аас 17 оны барилгын үндсэндээ тэг зөксөлт хийсэн байсан болохоор нэлээдгүй ажил биднийг хүлээж авсан. Энэ дээр бид захиалагч байгууллага болох эрүүл мэндийн яам, хяналт хийж байгаа барилга хөгжлийн төв, гэрээнд байгуулж хамтарч ажиллаж байгаа үндэсний хөгжлийн газартайгаа хамтраад бүхэл бичиг баримтуудыг бүрдүүлж ном ёсны дагуу болох дээр шуурхай ажилласны үндсээр барилгын ажлыг цаг алдалгүй эхлүүлсэн байгаа. Үндэсний бүтээн байгуулагч Томо Булдинг компани нь өөрсдийн босгосон санхүүгийн их усүрээр барилгын ажлыг үргэлжлүүлсэний үр дүнд орчин үеийн технологиг нэвтрүүлж, олон улсын стандартад нийцүүлэх, ашиглагч байгууллагын зориулалт, шаардлагад нийцүүлэх зэрэг төсөв тусгагдаагүй нэмэлт ажлын зардлыг мөн өөрийн их усүрээр гүйцэтгэж 2020 оны 3 дугаар сарын байдлаар төрх эмнэлгийн барилгын ажлын гүйцэтгэлийг 96% хүргэсэн байна. Барилгынхаа үндсэн бүтэц зохион байгуулалтыг бас товч тайлбарлая. Барилга маань бол 7 блок барилгаас бүрдэж байгаа. Нийтдээ 34230 м2 талбайг хамарсан бүтээн байгуулалтын ажил яг энэ төслийн хувьд бол хэрэгжиж байгаа. Зөвхөн барилгын төслөөс гадна 2.4 талбайд гадна тохичлтын ажил болон төлөвлөлтийн ажил хийгдээд нийтдээ 400 орчим машины зогсоол хүчин чадалтайгаар төлөвлөгдсөн явж байна. За эндээс ингээд та бүхэнд харуулах юм бол барилгын маань яг үндсэн хэсэг болох энэ 4 блок барилга маань харагдаж байна. Энэ дээр В блок буюу төрх эмнэлгийн тасаг маань төлөвлөгдсөн бол Б блокт нь хүүхдийн тасаг төлөвлөгдсөн байж байгаа. Яг энэ одоо бид бүхний яг энэ зогсож байгаа А блокийн хэсэг хүлээ авах болон эмнэлгийн ажлагчдын орж гарах урсгал маань энэ урсгалаар төлөвлөгдөж байгаа бол хамгийн арын буюу Г блок маань өөрөө амбулатори, захиргаа, лаборатори гэсэн эмнэлгийн үндсэн яг шинжилгээ судалгаатай холбоотой хэсгүүд маань удирдлагын хэсэг төлөвлөгдсөн. Энэ анх бол төсөл маань эхлээд явахдаа 300 ортой төрх эмнэлэг гэдэг хотоо байгууллагатай явж байсан бол 19 оны 10 сараас саран гэрэл сайдын маань шийдвэрээр хүүхдийн болон төрх
тасаг төлөвлөгдсөнөөр нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн төв гэдэг нэртэйгээр болж өөрчлөгдсөн байгаа. За барилгын ажлын явц маань бол анх биднийг хүлээж авах үед мэрэгжлийн байгууллагад ажиллаад 34% гүйцэтгэлтэйгээр хүлээж авсан бол 96-аас дээш үеийн гүйцэтгэлтэй явж байна. Тус барилгыг нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн төвийн зориултаар ашиглахаар төлөвлөд байгаа бөгөөд 7 блок 34230 м2 талбай бүхий 9 давхар барилга нь иж бүрэн тусгай зориулалт бүхий тоноглолтой хүүхдийн 140 ор, их барих, эмэгтэйчүүдийн 160 ортой төрүүлсэн эмнэлгийг ийхүү 2020 оны 2 дугаар улиралдаа багтаан ашиглалтанд оруулахад бэлэн болжээ. Манай барилгын маань мис заслын тасаг байгаа. Мис заслын тасаг маань 1000 м2 талбай дээр зохион байгуулалт хийгдэж бүтээн байгуулалт хийгдсэн байгаа. Энэ маань нийтдээ 9 мис заслын тасагтаагаас үүнээс 5 нь одоо тусгай нөхцөл вакуум, 4 нь одоо энгийн өрөө гэдэг тусгаарлагдсан байгаа. Мис заслын тасгийн маань бас нэг онцлог зүйл нь агааржуулалтын тоног төхөөрөмж. Одоо миний дээр байж байна. Энэ төхөөрөмж маань агаарыг өгөх сорох хоёр үйлдлийн системтэй маш өндөр зэрэглэлийн торон төхөөрөмж суурилуулснараа одоо давуу талтай байгаа. Бохрын багж хэрэгсэл зөвөрлөхөөр 2 лифтийг одоо ингээд тусад нь суурилуулад энэ маань бас мөн л адил 19 оны 10 дугаар сараас яг зураг төсөл нь тодорхойлоод одоо манай лифтний ажил үргэлжлээд дуусах шат руу хандаа явж байна. Тонографи өрөө байж байгаа. Тонографи өрөөний маань одоо давуу тал гэх юм бол битүү дөрвөн талаараа тугалан ханаар одоо битүүмжлээд түүний наагур гипсэн ханаар тусгаарлаад ингэ хийсэн байгаа. Тугалан ханаар тусгаарлаж байгаагийн онцлог нь юу юм бэ гэхээр нөгөө цацраг итэг туяа энэ тонограф маань ялгаруулдаг. Эннээс одоо үйлчлүүлэгч болон эмч өөрсдөө хамгаалж одоо тугалгаар заавал стандартад нийцүүлээд тугалан хааныг хийсэн байгаа. Одоо жишээлбэл энэ хаалгач гэхэд ингээд тухайн өвчтөнг оруулж яхад ингээ хаачих жишээ нь ингэхэд энэ дотроос цасраг туяа гадагшаага тодорхой хуваар багасаад явна гэсэн үг. Энэ хэсэг маань одоо тухайн эмчийн маань байрлах өрөө мөн адил ингээ тугалан хаанаар тусгаарлагдсан. Одоо энэ хэсэг дээр бол өөр зориултын цонх, шилэн цонх хийгдээд тэгээ ингээ явах юм байгаамаа. Хүүхдийн тасгийн маань бас даваа тал гэх юм бол бид нар одоо хүүхдүүдийг ая тухтай байлгах үүднээс ногоон өнгийг сонгож хийсэн. Энтэйгээ уйлдууд одоо хаалган дээрээ мөн адил юм бас хүүхдэд зүг байх юм бол ингээ микиний цонхтой уг нь бол энэ дөрвөлжин байх ингээ микиний цонхтой бид эмнэлгийнхээ одоо хүүхдийн тасаг, төрх тасаг, лаборатори, амбулатори тус бүр дээр нь интерьер гаргаад тухайн өвчтөнд ая тухтай нөхцөл байдлаар нь бас хангах талаас нь ажилласан байгаа. Хан уул дүүрэгт баригдаж байгаа 300 ортой эмнэлгийн барилга ашиглалтанд орсноор нийслэлийн хүрээ амарж их газар буюу 2 дугаар төрөх эмнэлэг шилжин орж үйл ажиллагаагаа явуулах юм. Тус эмнэлгийн хувьд Монгол улсын нийт хүн амын 10 орчим хувь нь аж төрдөг, сонгон хайрхан дүүргийн их хүүхдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг бөгөөд хүчин чадал нь 75 ортойч ачааллын улмаас 120 ортойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Нийслэлийн хүрээ амарч газар 1959 онд үүсгэн байгуулагдаад одоогийн байранда тасралтгүй 60 жилийнхаа үйл ажиллагааг явуулж байна. Үүсгэн байгуулагдсан цаг мөчөөс эхлэн амарч газар маань нийслэл хотынхаа хүн амын эхнэрийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. Одоогоор бид нар 192 хүний эмч ажилтнтайгаар өдөө 60 жилийнхаа хугацаанд 200 мянга гаруй эхийг эсэм мэнд амарчуулад байна. Хүрээ амарч газарт жилд дунджаар 4500-аас 5000 их амарч шинэ яриагаа үлгээдэн авдаг байна. Хараалын хувьд сонгон хайрхан дүүргийн нийт 22 хорооны нөхөн үрчүүн насны 70,000 гаруй ээжүүдэд, эмэгтэйчүүдэд үйлчилдэг байгаа. Шинэ эмнэлгийн барилга маань маш олон онцлогуудтай байгаа. Нэгдсэн мис заслын тасаг маань орчин үеийн 5 вакуум хагалгааны мис заслын өрөөтэй, 4 энгийн өрөөтэй, нийтдээ 9 ийм хагалгааны өрөөнүүдтэй халдвар хамгааллын хувьд бол эмнэлгийн халдвар хамгаалал урсгал бол давхцахгүйгээр зохион байгуулагдсан. Хамгийн сүүлийн үеийн дэглэмийг бол бүгдийг нэгтгэж чадсан стандартад нийцсэн юм барилга болсон байгаа. Тус эмнэлгийг барих шийдвэр одоогоос 10 гаруй жилийн өмнө гарч засгийн газар нийслэл өргөө компани Poma консорциумтай гэрээ байгуулан улсын төсвөөс 17.7 тэрбум төгрөгөөр санхүүжүүлж барилгыг эхлүүлсэн боловч нэмэлт санхүүжүүлэлт шаардлагатай болсноор 2013 онд барилга угсралтын ажлын гүйцэтгэл 34%-тайгаар зогссон юм. Концессийн сонгон шалралт болох үед үндсэндээ манайхаас гадна
6 компани оролцсон байдаг. Бид үндэсний бүтээн байгуулагч компанийн хувьд өөрсдийнхөө хөрөнгө оруулалтаар хийгдэхтэй холбоотой бас төсөв төртгийг тендер зарлагдсан үеийн тоо хэмжээнд тулгуурлаж гаргаж өгсөн. Гэтэл тухайн ажлын тоо хэмжээнд маань бас тусгагдаагүй хэд хэдэн ажлуудыг бид өнөөдөр нэмэлт төсвөр батлуулаад хийж гүйцэтгэхэд явж байгаа. Яг барилга дээр манд орчин үеийн шийдэл стандартад нийцүүлэхтэй холбоотой гарсан хүндрэлүүд бол байгаа. Хамгийн гол бидний хамтарч ажилласан зүйл нь 2008-9 онд зурагдсан хуучны бас зургаар байсан зургийг бид нэмэлт ажил гаргаж энийг орчин үеийн стандартад нийцсэн хагалгааны өрөөнүүдэд гэх мэтчлэн эмнэлгийн орчин үеийн стандартад нь уйлдуулж ингэж өөрчилж чадаж үүнийг ажил хэрэг болгосон нь хамгийн давуу талтай болсон. Тэр нь юу вэ гэхээр нэгэнт хийгдсэн зураг төслийн дагуу үндсэн арга бүтээц маань босоод ирсэн байсан учраас бид нэр тэрийг бол 100% өөрчлөх боломжгүй. Яг тэр байгаа нөхцөл байдлаа тулгуурлаад орчин үеийн шийдэл гэдэг агуулгыг гаргаж ирэх нь бол зураг төсөл төр нэлийн зураг төслийн инженерүүдийн маань урахаан шиг гэж бас энэ бүтээн байгуулалтанд бий болгоход оролцсон байж байгаа. Харин 2017 онд Томо Билдинг компани концессийн гэрээгээр цардсан гих тодтолтой байсан барилгыг үргэлжлүүлэхээр болж Монгол Улсын засгийн газраас эрх олгосны дагуу үндэсний хөгжлийн газартай барих шилжүүлэх концессийн гэрээг байгуулан 2018 оны 4-р сараас барилгын ажлыг эхлүүлсэн байна. 2011-ээс 13 оны хооронд яг үндсэн гүйцэтгэгчээр ажиллаж байсан нийслэл өргөө олон Human Construction компаниуд маань бол тухайн эдийн засаг энэ нөхцөл байдал, улс төрийн нөхцөл байдалтай холбогдуулан энэ төслийг бол амжилттай дуусгах болж чадаагүй гэж миний хувьд хардаг. Тэрнээс биш барилгын компани ижлэхэн яг үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг тухайн компаниуд маань бас туршлагатай олон жилийн хөдөлмөр шингэсэн компаниуд байсан болов тэрний үндэслэл, тэдний тавьсан суурь, тэдний бүтээцнээр бас бид энэ бүтээн байгуулалтыг өргөжлүүлээд дуусгах өнөөдөр хүртэл ажиллаа явж байна. Улаанбаатар хотын хаан улс дүүргийн 10 дугаар хоронд баригдаж байгаа 300 ортой төрх эмнэлгийн барилга нь үндсэн хийц бүтээцийн хувьд одоо төмөр бетон каркасын хийцтэй, блокын дүүргэлтийн өрлөгтэй, хөөсөнцөр дулаалгатай, гадна талаараа одоо металл өнгөлгөөний автантай 7 блок барилгаас бүрдэж байгаа. Цахилгааны дэд өртөөцөө тог тасрахад одоо нөөцийн их үүсвэртэй, Монголдо анх удаа мэс-цэцлийн вакуум өрөөтэй, хүчилтөрөгчийн нэгдсэн бүр үйлдвэртэй, хүчилтөрөгчийн тоног төхөөрөмж нэгдсэн системтэй, хүчилтөрөгчийн одоо нэгдсэн үйлдвэрийнхаа барилгатай, гадна зам талбайг яг орчин үеийн стандартад эмнэлгийн зориулттай хүн хүлээж авах хүчин чадлын зориултаа зас тогтжуулсан. Барилгын дотор цэцлийн материал болох тэр ариутгахлын бодисоор угааж цэвэрлж болдог зориултын одоо эмүүлс хавтан, дээрэс нь гипсэн хавтан, тэгээ шалны бялтаа зэрэг нь бүгд одоо зориултын угааж цэвэрлдэг. Ариутгахлын бодисоор ариутгаж болдог тийм материал сонгож хийсэн байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан ханын бариул болон ариун цэврийн өрөөний тоноглол бүгдийг суулгаж өгсөн байгаа. Үндсэн хийц барилгынхаа хувьд бол зориултын орчин үеийнхаа 21-р зууны эмнэлгийн стандартын шаардлага хангасан тоног төхөөрөмж материал хийц хэсгээр тоноглож хийсэн барилга байгаа. Зардсан барилга буюу ажил нь зогсоод олон жил өнгөрсөн барилга байгууламжийг үргэлжлүүлэхэд баггүй бэрхшээлтэй тулгарч 10 гаруй жилийн өмнө ашигласан анхны зураг төсөл нь орчин үеийн хэрэгцээ шаардлага хангахгүй. Тухайн үед төсөвлөгдсөн төсөв хөрөнгийн хувьч өнөөгийн бараа материалын үнийн өсөлттэй харьцуулахад хол зөрүүтэй байсан зэрэг хүндрэлтэй асуудал олон байсан хэдийч гүйцэтгэгч байгууллага нийгмийн хариуцлага ухамсарлан тууштай зүтгэсээр даван гарсан бөгөөд төр хувийн хөгжлийн хамтын ажиллагаа барилгачид, инженерүүдийн маань нөрөө их хөдөлмөрийн үр дүнд нийслэл хотын маань их нялхас шинэхэн барилга байгууламж бүхий эрүүл мэндийн төвөөр тав тухтай орчинд үйлдвэрлэх боломж үрдэж байна. Энэ сайхан бүтээн байгуулалтыг хийж гүйцэтгэж байгаадаа бий болоод манай инженер техникийн ажилчдын хамт олон бол үнэхээр сэтгэл өөдрөг байгаа. Яагаад гэхээр их хүүхдийн дээрээс нь Монголын цаашд маш их хэрэгтэй бүтээн байгуулалт болж байгаа учраас сэтгэл ханамж үнэхээр хангалттай сайн байгаа. Сайхан бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцож байгаадаа миний бие бас залуу инженерийн хувьд сэтгэл дүүр өндөр байгаагаа ташрал дуртахад сайхан байна. Цаашдаа бид олон төсөл хөтөлбөрүүд дээр энэ мэт асуудлуудыг хамтдаа шийдэж хамтдаа нэг баг болж нэгэн зорилгын төлөө хамт явж чадвал олон улс орондоо хэрэгтэй бүтээн байгуулалтуудыг цоглон бүтээж чадна гэж итгэж найдаж байна.
Монголын барилгачид, бүтээн байгуулагчид, инженер, техникийн ажилтнууд маань улс орноо хөгжүүлэх үйлсд үнэтэй хувь нэмрээ оруулан хөдөлмөр зүтгэлээ зориулж эх орныхоо үнцэг булан бүрт барилга, бүтээн байгуулалтыг өрнүүлсээр байна. Барилгын мэдээлэл нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар бид Монгол улсын эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр, барилга, бүтээн байгуулалтын ажлууд болон хөрөнгө оруулалтын талаарх мэдээллийг бэлтгэн хүргэж, нийслэл Улаанбаатар хотын томоохон бүтээн байгуулалтын нэг болох тун удахгүй ашиглалтанд орох гэж байгаа нийслэлийн эрүүл мэндийн нэгдсэн төвийн барилга байгууламжийн бүтээн байгуулалтын ажлын явц болон ашиглалтын дэвшилтэд техник технологитой танилцлаа. Олон жилийн турш царцсан хэмээх тодтолтой байсан хан улдуургийн 300 ортой төрх эмнэлгийн барилга буюу нийслэлийн их хүүхдийн эрүүл мэндийн нэгдсэн төвийн зориулалтаар ашиглах энэхүү барилга байгууламжид нийслэл Улаанбаатар хотын 2 дугаар төрх эмнэлэг буюу хүрээ амарч газрын хамт олон маань шилжин орж их хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг шинэхэн 5 тухтай орчинд мөн олон улсын стандартын шаардлага хангасан орчинд үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн хүргэх боломжтой болох юм а. Олон улсын чанар стандартын шаардлагыг хангасан энэхүү эмнэлгийн барилга нь нийслэл Улаанбаатар хотын төрх болон хүүхдийн эмнэлгүүдийн ачааллыг тодорхой хувиар бууруулахаас гадна COVID-19 вирус дэлхийн нийтийг түгшээж өндөр эрсдэл үүсэж байгаа өнөө цаг үед шаардлагатай тохиолдолд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх зориулалтаар энэхүү эмнэлгийг төр хугацаанд ашиглах боломжтой гэдгийг салбарын сайд нь онцолж байсан юм а. Үзэгч та бүхэн маска тогтмол зөөж эрүүл мэндийн байгууллага эмч мэрэгжилтнүүдийн зөвлөгөөг сайтар дагаж өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ халдварт өвчнөөс урьдчилан сэргийлээрэй. Барилгын мэдээлэл нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.